За, сайн байцгаана уу? Манай Estimator MN төсвийн програм дээр бетон зуурмаг задлах гэдэг үйлдэл шинэ функц нэмэгдсэн байгаа. За, энэ дээр одоо жишээлбэл материалын зардал гэж ороод, материал гээд ороход энэ дээр бетон зуурмаг байна. За, ингээд ардаа ийм тэмдэглэгээтэй байгаа шүү манайхаа. За, энэ дээр ингээд дээр нь дарахад орц нь гараад ирнэ. За, задлах товч дараад, за, ингээд задалчихаж байна. Гараад ирж байна даа. За, энийг одоо буцаагаад хураах гээд хураачингуут ингээ хураагдаад гараад ирнэ. За, энийг ингээд задлах, энийг ингээд задлах, өрлөг шаврын зуурмаг, бетон зуурмаг бүгдийг ингээд задалчихаж байна. За, задалсан материалууд нь ингээ ийшээ ингээд энэ ус ингээ ардаа энэ улаан тэмдэглэгээтэй бол задарсан материалынхаа гэсэн үг шүү. Ингээд бүх материалыг ингээд задалчихаж ингээ болж байна. Одоо ингээ өргийн цементэн зуурмаг, өрг шаварлагын шохойн цементэн зуурмаг гээд бүгдийг задалж байна. За, энийг одоо <coughs> ямар норм дүрэм дээр үндэслэж байна гэдгийг тайлбарлая. За, барилгын төсөв зохиох дүрэм 81 95 20 гээд энэ норм байгаа. За, энэ нормын 30 дугаар хуудсан дээр байдаг байхаа. За, энэ байна, 36. Зуурмагийн задаргаа гээд. За, ерөнхийдөө хайрган бетон маань M50-аас M400 марк хүртэл байгаа. Дайрган бетон 50-аас 400 марк, хөнгөн бетон 50-аас 100 марк. За, энэ дээр ирэх бүх орцны арилгыг оруулж өгсөн байгаа. За, өргийн зуурмаг, өрлөгийн зуурмаг болохоор шохой, цемент шохой, цемент шохой гээд 25 50-тай цемент гээд марк нь одоо нүүрлэгийн зуурмагийн марк 25-аас 200 хүртэл. За, шавардлагын зуурмаг, шохойн зуурмаг 2-оос 4 марк. За, шохой цементэн зуурмаг 10 марк, мрамор зуурмаг, чулууны үүрмэгтэй зуурмаг, траверзит зуурмаг гэж байгаа. 0.7 чулууны үүрмэгийн агууламжтай. За, шохойн зуурмаг, шохой цемент, цементэн зуурмаг гэ. За, энэ тэр болохоор хүнд зуурмаг гэж байгаа юм. За, хүнд зуурмагтай цементэн зуурмаг нь 1 1 1 2 1 3 харьцаатай гээд. За, энэ зуурмагуудыг бүгдийг оруулаад ирсэн байгаа. За, ингээ бид нар зуурмаг гээд хайлтан дээр манай материалын бүх датаас нь харагдаж байна. За, энэ дээр ингээд даръя. За, ингээд орцны арилгыг бүгдийг нь оруулаад ирсэн байгаа. Өргийн зуурмаг гээд бүгд ороод ирсэн. За, ингээ бүгд хоорондоо холбоотой, холбогдох норм дүрэм дээр байгаа бүх бетон зуурмаг, цементэн зуурмаг, өрлөгийн зуурмагууд, шавардлагын зуурмагууд бүгд задардаг болсон байна. За, баярлалаа.